За өнөөдөр бас багч гэсэн нэг жоохоо бас бодлогын хүүг, зээлийн хүүг бууруулах талаар ингээ ярьж байна биднийд. Тэгээд ард иргэд дээр, жирийн иргэд дээр, аж ахуйн нэгжүүд дээр бол ажил амьдрал бол маш хүнд байна. Монгол улс бол өрөөс өрний хооронд хүүгийн дарамтанд амьдарч байна. Энэ статистик тоонууд ч гэсэн харуулж байна л да. 24 онд гэхэд өмнөх оныхоо амьдралын чанар, амжиргааны шуудалтай авах чадвар бол үндсэндээ ингээд 40%-тэй 50%-ээр ингээд нэмэгдсэн. За энэ жил ч гэсэн одоо ингээд бидний хувьд ингээд харж байхад бас л бүгдээрээ одоо 2 оронтой инфляц орлоо, бодлогын хүүгээ одоо 2%-аар нэмлээ гэл ингээд. За Монгол банк бол үндсэндээ ажиллаа бол маш муу хийж байгаа. Маш муу. Одоо жишээ нь 24 онд өмнөх оныхоо мөн үеэс хадгаламж 26%-аар нэмэгдсэн. Юу хариулаад байна гэхээр л үндсэндээ нэг банкны салбар энэ салбарт ажиллаж байгаа, энэ салбарынхаа ашиг олж байгаа хэдэн банкудаа л хамгаалагддаг. Үүний ард Монголын ард түмний амьдрал ямар байгаа вэ гэдэг юм өрөөсөө ярихгүй. Эний төлөөрөөс ажиллахгүй юм шиг харагдаж байна. Үндсэндээ Монгол банкны одоо өөрийнх нь одоо гол хэрэгжүүлэх ёстой үйл ажиллагаа нь юу гэхээр инфляцийг барих ёстой, мөнгөний одоо нийлүүлэлтийг бодлогоор одоо барих ёстой, бодлогын хүүгээ барих ёстой, төгрөгийн одоо худалдаа авах чадварыг одоо хадгалах ёстой байгаад байдаг. Гэтэл худалдаа авах чадвар ч одоо хэдэн үеэр унтчих. Хариулж байгаа хариулт нь юу ярьж байгаа нөхөд те? Их хүү сүр нэмэгдүүл хүү буурна гэж хэлээд. Гэхдээ их хүү сүр чинь нэмэгдсэн байна шүү дээ. Хадгаламж чинь 24 онд өмнөх үеэс 26%-аар өссөн байна шүү дээ. Тэгээ яагаад хүү буухгүй? Хэний төлөө ажиллаад байгаа? Энийг асуумаар байна л да. Энэ дээр одоо тодорхой хариулт хэл. Тэгвэл энэ үний өсөлт, энэ хүүгийн өсөлтийг ард түмэнд өгж шít. Аж ахуйн нэгжүүд өгж шít. Бид нар юуны чи үндэсний үйлдвэр. Юуны чи ард түмний амьдралыг сайжруулах асуудал. Энэ юм та хайсцсан байна шít. Тэгэхээр энэ юм бол яхаа аргагүй нэ хүүтэй холбоотой, зээлтэй холбоотой. Бид нар үнэхээр энэ хүүг бууруулж ийж энэ аж ахуйн нэгжийн энэ үндэсний үйлдвэрлэлийн асуудал ярина. Ард түмний амжиргааны асуудал ярина. Ямар ч сайхан хууль гараад ард иргэд дээр очиход бол амьдралах бол үнэхээр хүнд байна. Энэ дээр л тодорхой одоо бид нар юмыг ярих хэрэгтэй Монгол банктай. Хариуцлага асуудлыг ярих хэрэгтэй Монгол банктай. За энэ талаар асуух гэсэн. За дараагийн асуудал бол энэ манай Батчуур гүшүүнд оруулж ирж байгаа энэ төслийг бол 100% дэмжиж байгаа. Тэгээ энийг одоо бүр сайжруулад энэ их хүүсвэр тал дээр байгаа 70-80% зээлийн хүүг бууруулах энэ бодлого дээр одоо ямар гарц гаргалгаа байгаа гэдэг нь ярих хэрэгтэй. Энэ хуулийн төсөлтөөр бол одоо бас та бүхэн маань илүү одоо санал оруулж ирээч гэсэн ийм саналыг илгэсэн. Ингээд нэг асуултаа хариултыг авъя. За асуултанд хариулъя. Энэ хоёрын Батчуур гүшүү хариулъя. За Жаргалсан гишүүний асуултанд хариулъя. Тэгээ нийт хүүгийн банкны хүүгийн бүтцийг харахад бол таасаа хэлж байна. Их үүсвэрийн зардал нь бол 63%, эрсдлийн зардал нь бол 15%, үйл ажиллагааны зардал нь 22% гэж явж байгаа. Тэгэхээр бид нар бол яг энэ хуулиар хаана хэмнэлт хийх вэ гэвэл эрсдлийн зардал дээр 15% дээр тодорхой хэмжээний өөрчлөлт оруулж хэмнэлт хийн. Мөн урсгал зардал дээр 22%. Энэ ямар каналаар үйлчлэх вэ гэвэл нэгдүгээрт бол иргэн болгоно таньдаг болчихно банкуд. Тэгэхээр одоо нэг том малгаан дор өндөр хүү тавихгүйгээр оноо өндөртөө санхүүгийн сахилга баттай иргэдээ илүү одоо сайжруулсан нөхцлөөр зээл олгоно. Тэгээд тэр зээлээ иргэн төлөлтөө цаг хугацаанд хийгээд бол өөрөө оноо нэмэгдээд эрсдэл нь буураад тэгээд урамшуулаа явчих гэж ойлгож болох юм. За үйл ажиллагааны зардал гэсэн буурна. Одоо бид нар ч бодит амьдрал дээр юу вэ гэхээр нэг банкны таньдаг эзэн засагч байна уу тэгэл яваад байдаг шүү дээ. Яг бодит амьдрал дээр. Тэгэхээр энэ зүйл баахгүй болно гэж ойлгож болох юм. Яг л тухайн оноо нь өөрөө тухайн иргэнийг шууд бүх зүйлийг илэрхийлж байгаа болохоор заавал өөрөө орлого болон бусад одоо амжиргааны орлогын зөвлөмж судлахгүйгээр өдөртөн зээл нь олох болцоо нэгдэж байгаа. Латин Америкийн судалгаа байгаа юм. Зээлийн шийдвэрийн хугацаа нь 14 хоног, ажлын 10 хоног байсан болвол энэ скоринг бол онооны системд шилжснээрээ 0.6 өдөр болно. Ажлын 1 өдөр шийддэг болсон. Тэгэхээр нөө зээлийн эдийн засагч нарын нэг цалин хөлс гэдэг нь өөрөө буураа авчиж байгаа болохоор бас тодорхой хэмжээ зээлийн хүү буурна.
За их үүсвэрийн зардал бол үнэхээр одоо макро эдийн засгийн нөхцөл байдалтай холбоотой. Энэ нь бол төлбөрийн тэнцэл, инфляц, улсын төсвийн тэлэлт, импорт, гадаад валютын цэвэр урсгал гэх маш олон зүйлээс хамаарч байгаа л та. Тэгэхээр үндсэндээ бол бодлогын хүү шууд инфляцтай уялддаг. Тэгэхээр бодлогын хүүгээ тодорхой хэмжээнд өндөр болгож инфляц буулгах гэдэг. Нөгөө талдаа бол зоосны нөгөө талд нь бол хадгаламжийн хүү нэг өсний их үүсвэрийн хүү нь бол тодорхой хэмжээгээр бодлогын хүүгээс илүү өндөр байж ээж одоо хадгаламжаа банкуд их үүсвэр татах гэдэг юм. Энэ бол шууд утгаараа бас нөгөө нэг 63% зээлийн хүүдэр нэмэлт орчиж байгаа. Тэгэхээр хамгийн зөв шийдэл юу вэ? Яах вэ гэж бид нар бол яриад байна. Тэгвэл нэгдүгээрт бол төлбөрийн тэмцэлээ сайжруулах хэрэгтэй. Төлбөрийн тэмцэлээ сайжруулахын тулд тодорхой хэмжээний одоо импортын бараа бүтээгдэхүүний хязгаарлалт хийх үү? Дээрээс нь яаж валютаа орсголоо нэмэгдүүлэх үү Монгол улсын? Гадаадын хөрөнгө оруулалтыг яаж нэмэгдүүлэх үү? Мөн одоо бусад одоо хил бомтой холболт болон бусад уулархан бүтээгдэхүүнээ төмөр замын холболтоо яаж эрчимтэй хэрэгжүүлж явуулах вэ гэдэг зүйл яригдана л та. За, Монгол өнгөний ерөнхийлөгчийн 50 хариулт өгье. За, жаргал сайхан гишүүний асуултанд хариулъя. Яг өнөөдрийн байдлаар бол зээлийн жигнэсэн дундаж хүү бол тухайн тайлан сард олгогдсон 17%-тай, үлдэгдлийн хувьд бол 16.1%-тай байна. Зээлийн хүү маань өөрөө нийгэм эдийн засгийн үндсэн нөхцөл байдлыг бол илэрхийлдэг. Жишээлбэл 2021 онд бодлогын хүү 6%-тай байхад зээлийн дундаж хүү 13%-тай байсан. Буюу одоогийнхоос бол ойролцоогоор бараг 4%-аар бол бага байсан. Тэгэхээр бол зээлийн хүүгийн бол өрдөж нөхцөл нь бол тухайн одоо Монгол банкнаас барьж байгаа бодлогын хүү байдаг. Бодлогын хүү маань өөрөө инфляцийг дунд хугацаанд тогтворчуулах үндсэн чиг үүрэгтэй байдаг. Хэрвээ бид бүхэн зээлийн хүүг механикаар хит бага түвшинд барих юм бол нөгөө талдаа зээлийн хүү гэдэг нь төвөргийн худалдаа авах чадвар байдаг. Төвөргийн худалдаа авах чадварыг механикаар хит бага түвшинд барих юм бол нийт одоо бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт манай улсын одоо эдийн засгаас гарч байгаа одоо мөнгөн урсгалын гадагшлах урсгалыг бид бүхэн бол тогтоож чадахгүй. Энэ бол